7, 6, 7, 6, 7, 6, 7, 6, 7, 6, 7. Та нар харж байгаачлан би аймар хөгжчихсэн байгаа биз дээ. Би нээрээ рээ шуткот болчихсон юм шиг. Би 3 дахь хүүхдээ нэг. Аа, нээрээ хажууг нь бороо орчихсон юм биш үү? Би level 6 болгочих юм биш үү? Ээ, хараал ит. Ээ, мун зэлэг. Энэ цас нь болжээсэй, би гал руугаа юм хиймээр ш. Битийлдээ гуйж гин. Болжээч дээ. Гуйж гин. Хүүшээ. Болжээч дээ. 240 сая хийлэг секундэд дараагийн Taco мэдээлэл дээр спагетти 180 сая секундэд хийдэг hotspot 300 мэдээлэл секундэд 30 сая хийлдэг hotspot 17.5 сая хийлэг. За тэгээ энэ муу адилхан дахиад Сая 91% байсан 79 болохоо бууруулчихлаа шүү дээ. Ямар муухай юм бо энэ бороо. За тэгэхээр миний хувьд бол энэ бол Мод ч норгоод гал ч унтраагаад ер нь бороо орох үнэхээр ашиг алга бодит амьдрал дээр л ашигтай болсон шүү. Ийм аймар их юм ярьж байхад манайхаа заавал лайк дараарай. I'm kind of off this. I need it, bro. Please, please like some. Ихэвчлэн дээр update орж ирсэн байна. За тэгээ шинэ жилийн vibe, шинэ жилийн theme орж ирсэн байгаа. Тэгээд ийм шинэ хоо энэ юу вэ бэ? Хөөе чи юу жаа? Хөөе хайр чи юу жаа бэ? Чи яаж ороод ирэв энэ серверт? Би нуугдаж байгаа байгаа. Яаж чи хаанаас нуугдаж ороод ирэв? Би энэ ханыг цайраад. Тийм үү, чи ямар инээдтэй. За тэгэхээр энэхүү бичлэгээр манайхаа та нарын хүсэл хүлээж байсан би эх нартайгаа хамт 99 diamond болно. Гэхдээ юу Хөө 79 болчихлоо ш. Ковар Choco. Юу вэ? Ковар Choco гэдэг нэртэй шинэ амттан гарсан байх манайхаа хоёр янзын төрөлтэй юм байна. Хоёр шоколадтай, шаран соктой. Одод самар болон шоколадын төрлийн төс бусдыг аваа. Би гэс ийш тийшээ унамааргүй. Би гол нь За тэгээд хай гэж хэлээрэй. За та нар хай гэдэг сонссон байх гэж найдаж байна. Ямар хөөрхөн аватартай юм бэ? Ерөөсөө нэг Hello Kitty юм ааш. Би Hello Kitty дургүй шүү дээ. Тэгээ чи Hello Kitty дургүй байж яагаад чиний аватар ч бүгдээ Hello Kitty бэ? Яа харин надад л За харин хоёулаа эхлэхээс өмнө миний weakness гэдэг юм Би нэг animation дотор ороод ирлээ. Тийм үү? Би бас харалтаа. Хоо. Нэг юм руу орсон чинь нэг юм гараад ирлээ. The elves are building new Christmas workshop. Deer stop their plans. Now the elves are stuck. You need to help them. Oh, наа. Кино гараад шүү дээ. Надад тийм санагдаж. Танд би кино Энэ чанар царайтай амьтан. Ерөөсө сонин царайтай амьтан бүх элфүүдийг алаад. Сонин царайтай амьтан deer уу? Аа тийм. Үгүй үү. Ерөнхийдөө энэ бугаа сайн болох хэвээр. Бүгдийг алчихлаа шүү. Танд тэгээд алаад. За манай эхнэр бол ерөөсөө 99 night гэдэг нэг Roblox-ын ер нь ямар ч тоглоомыг бараг тоглож үзээгүй байгаа. Тэгээд сайн Би 2 3 тоглоом тоглосон шүү. Аа тийм 2 3 тоглоом тоглож мэддэг. Тэгээд энэ бол тусдаа Yes! Тэгээд надад хэцүү байгаа. За энэ Christmas shop гэж юм гарч ирсэн. Энэ яадаг вэ? Хоо Santa's Helper гэдэг класс байгаа юм байна. Santa Mailbox, Festive Couch, Christmas Bunny Wolf гэдэг яхаа энэ явбал. За тэгэхээр нэг. Ажил. Ой, харин ороорой. Дэш ороорой. Хоо, чи бүгдээ ерөөсөө Christmas болчих юм шүү. Одоо энэ өөр явах юм бол бүлтэхгүй. А, бүлтэхгүй. Хоо, энэ яг би цас дээр шигсэн чи ингээд цас дээр бүр гараад штэ. Ой, хайр хамаагүй. Надад наад аваад яа. Би чамайг хамгаална заяа. Тэр мөр гараад. За, харин одоо чи яах ёстой вэ гэхээр сүхээ гарга. Сүхээ гарга. Харин сүх байгаа гарчаад орчоо. Сүх ийм нэг сүх байгаа. Ой, хайр сүхээ гаргаач ээ. Аа, за тэгээд Би тэр мөрөө Minecraft. За, зохио за. За би за. За, сайн ба яг ингээд. Одоо яа? Харин модны авах болчих. За, одоо энэ сакаа гаргаж ирээ. Энийг сак. За, энийг гаргаад надад энэ дотор хий. Аа. 1 2 за одоо энэ сүр. Манай эхнэр бас энэ iPad-аар тоглож байгаа болохоор жоохон бас урж иж магадгүй. Би бол компьютероор тоглосон чинь iPad-аар тоглосон арай амархан гэж хэвтэж байгаа тоглож байгаа. За, одоо эхнэр маань надад модоо ийшээ хий. Ийшээ. Аа, одоо аа орчих юу. Аа, за ингээ хоёулаа гадаа level 6 болох хэрэгтэй. Одоо энийг sapling гэдэг байгаа л одоо энэ чинь юм үлдээсэн энэ нэг юм. Энэ чинь юу нахгүй модны чи одоо үндэс үр мэдэхгүй. За. Та нар Eternal-ыг үздэг байх. Тэгээ энийг ингээ дараад нааш наашгүй би чи заагаад үзсэн штэ. Ой. Хүү хүү хайж шатчих. Тийш чи шатчих штэ нааш. Юуны зааж өгөх байгаа. За, одоо энийг ингээд наа чи тарих гэдэг байгаа энэ дээр ингээ моус яаж байгаа. Тарих. Аа. Шилтэй болчихлоо. За, чиний ажил Энэ гэрэл асаадаг гэсэн. Маа. Minecraft-д мод олборлох нь байгаа Хонхон гэж байгаа. Юу? Одоо shack гэдэг чинь одоо энэ нууц гэдэг байгаа. Чи нууц дотор Энийг яагаад чи урууд гэж байгаа? Би арай сайн гэж хэлсээр байгаа сурцсан байгаа. За, энэ хүнчтэй баярлалаа. Энэ яагаад юу юм араа? Хоо, намайг энийг дарсан чи энэ хардаа нааш нааш нааш. Наа чи жинхэнэ биш. Наа чи мах байсан түүхий бах оо чи яаж. Түүхий бах энэ дарах боломжтой шүү. Яа за. Харин би түүхий бах гэж надаас холхон байгаа. Би энийг дарсан чи эндээс ингэ цас гараад шээ. За, гоё тий. За, хоёулаа ингэж байгаа мапа level 2 болох заяа. Газрын зураг галаа level 2 болох. Би өөр очиж мод Тэгээд бах чи Би мапынхаа нэлээ их хэсгийг дуулсан чи ийшээ л бүр яваагүй наа. Тэгээ та нар Eternal-ыг хартай. Үгүй наа чи би сайн мапа хоёр. Та нар Eternal-ыг харч. За, наад энэ сайхан модууд аваад яв. Оо, энэ модыг эвдэж болох юм байна. Оо, энэ шүү дээ. Тэр энэ энэ хардаа. Таарсан. За, go. Ээ муцал кинод. Би дөрөв дүүгтэй аварт юм. Аа, энэ одоо Санта Клаус юу? Хоо, энийг дээж болдог шүү дээ. Эндээс мөнгөөр юм авч болдог юм. Би яаж амар хурдан алхаж тайран аа хурдан. Чи гүйгээд яваад байхгүй shift гэсэн. Мэдэхгүй надад чи гүйх гэдэг товчлуур аваад байгаа юм. Чи гүйгээд авах бол хоол ч багассан шүү. Би алхаж байгаа юм юу? Арай гэж би яг дагаад жоохон дулаач. Йоо. Тэр чи гүйгээд авах юм бол хоол ч багасаад одоо энэ зүүн талд нь хоолтой юм байгаа зураг. Тэр багасаад тэр чи багасчих юм бол чи үгүй шүү. За. Үгүй ээ, надад хоолны зураг алга. Байгаа наач. Энэ за зүүн талд ч байгаа сте. Үгүй, энэ чинь зөвхөн шар өнгөтэй юм биш. Чи харин надаа чи наад тавьдаа нэг хэдэн мод эвдээд байж зөө. Би чамд барьж байгаа уутыг чинь томруулдаг юм аваад. Би чаргааргүй л. Я манайхаа эхнэртэйгээ ирсэн тоглохоор ер нь жоох хэцүү байсан бололтой миний бодсноос тэгээд яаж хийж гарганаа заяа. Яг одоо байдлаар би эхнэр бас тийш мод эвдээд даалгавар бичээд явж байна. Тэгээ энэ өвөл оц чи ямар миний мэдэхгүй юмнууд харагдахгүй байна. Газар мазар бануудууд одоо харагдах юм бол би одоо тэр нь харж чадах юм болов уу? Хоёулаа одоо хэдэн цаг тоглох юм? Хоёулаа 10 Сайн байна. Моднуудаа сайхан эвдээд байж. Би одоо энийг туулаа гарч байгаа очсон. Харин чи яагаад туулаа алаад байгаа? Үгүй, харин туулаа алах ёстой юм аа. Чи өөрөө туулаг өргөдөхгүй юм байна. Би өөрөө туулаг өргөдөхгүй байна. Чи ямар уудгүй хүн бэ? Чи туулаа өргөдөхгүй би энд байгаа түүхэн махыг идлээ шүү. Тэгээд наа чи миний анх болоо. За, хайр одоо нааш одоо нааш одоо нааш. За би түүхэн мах чи бүгд түүхэн. Нааш өөрөө би яг энэ зогсож. За, одоо чи энийг ав. Одоо уутаа гарч ирээ энэ bunny food гэдэг юм аа. Яг энэ газар яг энэ нэг жижигхэн нэг жижигхэн аа наа чи тав. Окей, хажуу талд нь шүү дээ bunny food гэдэг нэг жижигхэн нэг юм. Энэ би барьж шүү дээ одоо энэ. Энэ дөрөв миний надад дөрөв дэх хүүхэд гарч ирдэг. Миний чарга аж үү? Би гэртээ элгээгдчихдэг. Энэ харж байгаа би дүүрний чи урд. Угаалгах юм биш. Тэгээд газар шилжчихлээ. За наадах энд яг энэний нэг жижигхэн дүрвэлжээ нэг юу гаргаж ирсэн. Хай над дээр Одоо надад чи надад жинхэнэ төмөр чинь. Оо, нөгөө нь яваад ирлээ. За, дахиад хийж байгаа яг энд зогсож байгаа. Яг миний зогсож байгаа газар. Зэгээс энэ чистэг ухчид гэрлүүг ярихаас. Үгүй, энд би зогсож байгаа газар. За, одоо цаашаа хараад, хажуу цаашаа хараад. Тэр ш. Тэр энэ. Яагаад чадах юм уу? Оо, би сая доод ирсэн. Хүү энэ муу хараал идсэн нохой яах гээд. Яагаад чадахгүй байсан хай? Үгүй, болохгүй байсан чи би яах юм? Яагаад болохгүй чи дөрвөлжин хайр дөрвөлжин тэр нэг юу шиг юм дээ. Би чи зүрх чи өөрөө авахгүй гэсэн шүү дээ. Би яах юм? Үгүй, чи тэр дөрвөлжин дээр явах хэрэгтэй байхгүй надад. Чи яг тэр дөрвөлжин яг дотор зогсож байгаа. Сайкныхаа яг одоо над сайк одоо над оо би бодлоор ярьж байгаа байхгүй. На ууг байгаа одоо чи ингэж байгаа юм. Яг энэ уугны доор чи тэр дөрвөлжинд байх хэрэгтэй. Ямар хэцүү байна. Үгүй, яаж буруу байж сүлжтэй шүү дээ. Тэр яваа. Бодлоо би бид нартэй жоохон Би өсчихсэн биш. А юу вэ? Би энийг идчих штэ мó. Шөлөө. Хоёулаа хамт аялан цааш хоол моол идэв юмнуудаа авчин хүүхдүүдээ авран хоёулаа хийх юм их. Чи тэр нөгөө нэг Йоо. Бэндэж ашиглахгүй гээд чи яах. За, хоёулаа явъя. Чиний өлсөх хэмжээ хэд байна? Хэд хувьтай? Талтай байна. За, би нэг хэдэн хоол болгосон заяа. Би арай өлсдөг юм шиг байна уу? Тий, чи гүйгээд явна байхгүй нөгөө shift дээр дарсан юм уу? Sprint гээд гүйдэг гэдэг товчлуураар ажиллуулчих. Аа, би ойлгоо. Аа, наадахаа ажиллуулчих юм бол ингээ гүйгээд яг хурдан явна л та. Гэхдээ хоолны чи юу хурдан багасаад. Би гурван ширхэг мод идсэн. За. Ардар байж магадгүй. Ардан дотор нь гоё юмнууд гарч ирнэ. Одоо ч хоёулаа хамт байгаа. Хайр нэш энэ хоолоо идчих. Йоо, би хаа. Тий, буцаад жоохон хэцүү юм байна. Буцаад тоглох уу? Мэдэхгүй надад Энэ талаар тоглож байхад эцэс нь аймар том юм чаа. За, нэш хоёулаа тэр байшин руу ороод ардан дотор харж үзье. Юм байна. Би араас аймар хурдтай гүйж байна. Тийм, би засан дээр мөр гараад байгаа юм өөр юм. тий. Тэгээд наад чон идэх бас тань чам хамаарна. За, юугаа уудаа гарч ирээ эднийг авчих энэ сандалнуудыг. Наа сандалнуудыг чи хоёулаа гал руу хийхгүй галын хажууд нь тэр нөгөө craft хийдэг юм байдаг шүү дээ. Юмаа хийдэг. Тийшээ хийш үү за. Аа, тэгээ авчихсан байна. Тэгээд энэ чон яа. Энэ чон авчихсан. За, энэ авдраа харин энэ авдрыг хүлээж ирээ. Дотоос нь чамд юу болж. Наа шүгэ чигээ. Энэ. Аа, Одоо харин чи эхнээсээ Brain shotgun мошгоноор. Үү, LG-ний 14 минут болчихсон юм уу? За, part 2 явуулш. Bye bye.